нэгдэлт хөдөлгөөн ярьснаас хойш 90 он хүртэл нь 30 гаруй жил бий болгосон юм аа. 90 оноос хойш ингээд мал хөвжлээд устгацсан л та. Тэгээ би 2-3 зүйл асуух гээд байна. Нэгдүгээр өнөөдрийн яг одоо энэ үржлийн бодлого яг зөв явж байна уу? Бодлого бол төр баримаар харамсалтай нөгөө хэрэгжүүлэх мал сүргэн бүгдээр хувь юмч. Тийм учраас хувь хүн дээр бол танаа малыг ингэж үржүүлнэ өсгөн гэдэг бол тулгахад хэцүү. Тэрний нэг жишээ бол 90 он хүртэл бол одоо ингээд Баян Хонгор аймгаас цааш бол ингээд Чамаар үйлдвэрийн ингээд ноосны чиглэлийн хонь үржүүлж ирсэн байна. Зүүн аймгууд руу бол илүү ноглогтойгээд махны чиглэлийн хонь үржүүлж ирсэн байна. Төвийн бүсд ингээд Өвөр хангай дуунлогоод дархны нэхий эдлэлийн үйлдвэрт арчины чиглэлийн хонь үржүүлж ийжээ. Тэр утгаараа бол төвийн бүсийн одоо нэхийг бол дархны арчилны үйлдвэрт хийгээд ингээд нэхий дэл хийгээд зөөлөөстэй. За гэтэл 90 оноос хойш ерөөсөө ингээд бодлого алдагдсанаас хойш бүгдээрээ одоо ингээд зүүн аймгаас махны гарцыг нэмэгдүүлнэ гэд баахан хуц авчираад махныгч биш, ноосныгч биш, арчилныгч биш болжээ. Тэр агуулгаараа бол одоо ингээд бүх одоо хоньны нэхийг авчиад дархны арчилны үйлдвэрт авчиад боловсруулъя гэхээр бүгдээрээ одоо нэхий дэл хийж болохгүй ингээд зузаан хөрстэй, ямаа хөрстэй болсон. За энэ бодлого энэ агуулгаараа болов ингээд Монгол одоо хоньны нэхий малын арьс шиг үнгүй байна гэдгийг яриад байна. Тэр яг үнэн үнэн үү гэдгийг би нэг асуух гэдэг. Хоёрдугаар нь манайх бол ерөөсөө энэ ядалгааны бодлого байхгүй. Ядалж байгаа одоо ингээд арьс шигний бүх юмнууд нь бол ингээд 70-80% нь бол одоо механик гимтэлтэй байгаад байгаа нь бас үнэн байна уу гэдгийг асуух гэдэг. Тэгээ энэ агуулгаараа ярил Юусоо манайх бол ингээд үржил селекцийн бодлого генетикийн одоо юм бол алдагдцаа. Одоо эргээд ингээд төрийн бодлогоор явуулъя гэвэл ямар хугацаа орох вэ? Ямар бодлого явж ийж одоо энийг одоо хуучин байсан 90 оны хэмжээнд авчих вэ? За хөдөө сумдуудад байгаа нь 330 гаруй сумд байгаа нэг мал имлэг үржилийн албатын яг үндсэн зорилго хийх ажил нь яг юу юм бэ? Энийг яг төрөөснө яамнаас одоо бодлогын газруудаас чиглүүлж байгаа ийм зүйл юу байна? Энэ сумдуу дотор энэ 330 гаруй сум дотор яг үлгэр жишээ яг энэ ажлаа хийгээ явж байгаа ямар нэгж байна. Тэнийг жишээ болгоод одоо бусад аймагуудын сумдуудад одоо үзүүлээд явах тийм нэгж байна уу? Энэ дээр одоо яг яам бодлогын газрууд одоо яг тодорхой За болгочлон сайд хэрвэл. За Гамбалд гишүүний асуулт хариулъя. Гамбал гишүүн бас орон нутагт ажиллаж байсан болох яг мэдж байна. Яг үнэ. Тэр зүүн бүсээс аваачаад энэ Арганга өрөнгад нэг үйлдвэрийн хонь аваачаад үзүмчин бараг гээд үржүүлэх гэж оролдог. Тэр нь яг тэн дээр очихоор нөгөө махныгч биш, ноосныгч биш. Одоо ийм хонь болдог. Үйлдвэр усны шин чанарыг алддаг. Тэгэхээр бүс бүстдээ л орон нутгатаа тэр үйлдвэр омгийн хонийг хөгжүүлж яаж ашиг хэм нь илүү байхаас биш. Одоо шаал өөр бүс холын бүс аймаг руу аваачаад энэ ашиг гаргахгүй дүн гаргахгүй харагцсан амьдрал дээр. Ер нь 90 оноос өмнө бол тэр мал эмнэлэг, малын үржлийн ажил бол маш чанд бодлогоор хийгдсэн. Хатууч хуйлтай байлаа. Энэ 30 жил бол үнэхээр энэ мал аж ахуй дээр бодлого алдагдсан. Дураараа одоо хувийн хүмүүс одоо хуц ханаа тавьдаг, солилцдог ийм байдал бий болсон. Малын өвчлөл их гарсан. Тиймдээ ч нөгөө түрүүний хэлдэг 21 аймагт шүлхий гараад хуучин байхгүй тавруудах өвчин, мялзаа өвчингүүд бий болсон. Харин хүнсний хангамж аюулгүй байдлын 36 дугаар тогтоолыг бид батлан гаргасан. Үүгээр бол малын вакцин дээр хангалттай мөнгийг тавьж өгсөн. Энэ 4 жилийн хугацаанд 141 тэрбум төгрөгийг тавьж өгсөн байгаа. Урд нь вакцины мөнгө гэдгийг бүгд харамлаад их хурлын төсөлөөр тавьдгүй л шүү дээ. Ингээд өвчлөг гарах нэг үнц болсон. Нөгөө талаас мал эмнэлгийн үйлчлэгийн хөлсийг хүртэл хэтэрхий бага байгаад малчны хотондоо малдаа хурж имлэх юм чадамжгүй болсон хувийн мал имлэгүүдийг